Өнөөдөр сургуулийнхаа талаар танилцуулахаар жижигхэн vlog бэлдсэн байгаа. Үргэлжлүүлс ирээд харагдах байдал бол нэг иймэрхүү байсан. Тэгээд хувцас өмсөөд, нүүр гараа угаачаад, доошоо бууж хоол идээд, тэгээд баг зэрэг доор хонхоо хүлээж суусан байгаа. Тэгээд эхний хоёр group хичээлдээ орчхоод self study байгаа. Self study дээрээ болохоор би өөрөө хичээлээ хийгээд юмнуудаа бэлдэж болно гэсэн үг. Эсвэл ядарч явал унтаж болно. Тэгээд энэ дээр ингээд хоёр group бас class байгаа. Надад бол man to man буюу ганцаарчилсан хичээл байдаг. Гэхдээ би ингээд сонирхолтой талаас нь дандаа group хичээлүүдэд оруулсан байгаа. Тэгээд энэ дээр болохоор би presentation-ыг тавьж байгаа. Presentation-ы өдөр ингээд 7 хоногт нэг юм уу хоёр удаа тавьдаг байхгүй юу? Тэрэндээ бэлдээд, мэдээж хоол цайныхаа газрыг танилцуулах болохгүй. Энийг бол dining hall гэж нэрлэдэг. Тэгээд хичээл дуусны дараа мэдээж бид нарт үнэхээр их цаг гарч ирдэг. Тэрэн дээрээ бид нар ингээд нүүрэндээ анхаарч болдог. Тэгээд нөгөө нэг gaming room, pool гэдэртээ орж бол. Тэгээд кино үзээд унтсан байгаа. Тэгээд маргааш нь тэгж амралтын өдрүүдийнхаа талаар ярих бол болохгүй. Энд чинь үнэхээр олон гоё газруудаар аялсан байгаа. Надад хамгийн ихээр үлдсэн дурсамж нь J Park байсан. Ингээд гулсуур дээр гулгах нь ингээд надад амар таалагдсан. Зөндөө олон гоё дэлгүүрүүдээр явж үзсэн. Үнэхээр том байсан. Дараагийн өдрөөр нь бид нар явж хүүхдүүдэд тусалж бэлэг өгсөн байгаа. Тэгээд хамт тоглоод олон найзуудтай болж авсан. Тэгээ нэг цаг гаруй босно яасан, бид нар буцаад явсан. Тэгээд хурж ирээд бид нар бичлэгэнд орсон. Оройн суугаад бүтэн сарын турш юу хийсэн талаараа ярилцсан. Маргааш нь бидний төгсөлтийн баяр болоод бид нар ийм зураг авахулсан байгаа. Энэ байх хугацаанд хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Үнэхээр гоё тусламжийг хамтдаа өнгөрүүлчихсэнд баярлалаа. Хайртай шүү. Тэгээд анхаарал хандуулсан баярлалаа. Баяртай.